Улсын намд одоо олгож байгаа төсвийн одоо хэсэгчлсэн санхүүжилт, за мөн одоо тухайн намын одоо өөрийн орлого үйлчлэгээс олсон бүх орлогууд гих мэтэр намын санхүүжилтийн одоо бүх одоо мэдээлэл ил тод болгоно. За намууд бол одоо сонгуулийн төв байгуулгад хоёр янзын тайлан гаргаж өгнө. А нэг нь бол үйл ажиллагааны тайлан. За тухайн одоо төсвийн жил одоо зарцуулалтын хугацаанд явуулсан одоо бүх үйл ажиллагаа, за гишүүд дэмжлэг чиглэсэн үйл ажиллагаа болон одоо намын бос үйл ажиллагаанууд. За мөн одоо намын санхүүгийн тайлан хоёрыг хугацаа заасан буюу одоо дараа жилийн 2 сарын 15-ны дотор гэдэг ийм хугацааны дотор явуулна. За ингээд одоо тухайн нам бол одоо энэ тайлан дотроо тухайн намд олгосон одоо хандив татварууд, за мөн одоо хувьхан болон аж ахуйн нэгжийн одоо татвар, мөнгөн ба мөнгөн бус татвар, за мөн одоо төсөөс олгосон одоо гол санхүүжилтийн одоо зарцуулалтыг бол ил тод болох хэвээр.